Эрхэм бизнес эрхлэгч, аялагч та бүхнийг Хятад улсын Шандун мужийн Линий хотноо 2025 оны 10 дугаар сарын 16-наас 20-ны өдрүүдэд зохион байгуулагдах бизнес аялалдаан урьж байна. Линий хот нь олон улсын худалдаа үйлдвэрлэлийн төв хот бөгөөд бизнес эрхлэгчид, үйлдвэрлэгчид, худалдан авагчдад шинэ боломж нээж өгдөгөөрөө онцлогтой хот юм а. Энэхүү аялал Хятадын 20 мянган гаруй томоохон үйлдвэрлэгч компаниуд оролцох бөгөөд маш өргөн цар хүрээтэй том хэмжээний үзэсгэлэн худалдаа болох юм. Хэрвээ та онлайн худалдаа эрхэлдэг, шинээр бизнес эхлүүлж байгаа, өөрийн бизнесээ улам өргөжүүлэн туршлага судалж шинэ бизнес хамтрагчтай болохыг хүсвэл энэхүү аяллаа маань үе таалга нээлттэй. Та тус үзэсгэлэнд оролцсноор сав баглаа бодол, цэвэрлэгээний болон нэг удаагийн хэрэглээний бүтээгдэхүүн, шил шаазан мэдлэл, цэвэрдэггүй хам бүтээгдэхүүн, гоо сайхан хүүхдийн хэрэгсэл, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн, тоглоом, төмөр эдлэл, багаж хэрэгсэл, гэрлийн хэрэгсэл, лед гэрэлтүүлэг зэрэг олон төрлийн бүтээгдэхүүнүүдтэй танилцах бөгөөд хамгийн хямд нь өргөн сонголтоор бараа бүтээгдэхүүнүүдээ худалдан авч газар дээрээс нь хамгийн найдвартай каргонд арчуулах бүрэн боломжтой. Энэхүү аяллаа маань суудлын тоо хязгаартай тул та бүхэн яраарай. Аяллаа үнэ өртөө 380 мянган төгрөг. Аялалтай холбоотой дэлгэрэнгүй мэдээллийг 94 тэгтэг 41 91 дугаараас лавлана. Аяллыг зохион